Би бол энэ хууль дэмжиж байгаа юм аа. Яагаад би дэмжиж байгаа вэ гэхээр энэ мөнгө хүүлэлт гэдэг нэг аимшигтай зүйл Монголыг өнөөдөр үнэхээр ялангуяа нөгөө дунд давхаргыг ядуу давхарга руу оруулаад бүр баллаад байна. Энэ дээр бүгд тэгж ярих юм бол хуулийн байгууллагын хүртэл хутгалдаад хүний эд хөрөнгийг шууд одоо өөрийн болгож аваад ирнэ гэсэн гомдлол өргөтлийн байнгын оронд ирж ирсэн. Тэгэхээр энэ бол маш ноцтой асуудал гэж би ойлгож байгаа. Та нар мэдж байгаа нарантуул зах дээр өдрийн зээл гэж байдаг. Одоо энийг яаж зохицуулах вэ? Өдрийн зээл гэдэг маань 10% хүүтэй 500 мянган төгрөгийн ч юм уу 100 мянган төгрөгийн чамаагүй зээл авчиад дараа нөгөө хүнээ өдрийн дотор буцааж тэр мөнгөө 2-3 дахин болгож өгдөг тэр зээлийг хэлж байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ нарантуул, шонхор зах аль аль нь бол үнэхээр одоо юу гэдгийг нийн үгүй хэлэхэд бол энэ зээлээс зээл нь баригдчихад байгаа. Яг үнтэй адилхан ламбард гэдэг одоо ярьж байгаа зүйлийг бол бид бас энийг хянахгүй болохгүй. Яг тэгэхээр иргэний хуулиар ламбардын эзэд давуу эрх хэдэлдэг. Нэгсэндөө хугацаа нь дуусах юм бол бараг автоматар барьцаан тавьсан хөрөнгийг үл маргах журмаар тухайн байгууллагад нь өгчдөг. Гэтэл хүүний зохицуулт байдгүй. Хүүгийн зохицуулт байдгүй. Нөгөө талаас аваад үзэхэд хяналт байдгүй. Нөгөө талаас аваад үзэхэд гэрээ бол хоёр талын байх ёстой. Нэг тал нь хүсэл сонирхлоо илэрхийлдэг, нөгөө тал нь хүсэл сонирхлоо илэрхийлж гэрээ байг гэж ярьдаг. Гэтэл нэг хэлбэрийн нэг загварын гэрээг тулгуун хүлээлгдэг. Абулав, болиул бол. Тэгээ авахгүй бол юу болох вэ? Тэгвэл болилтоо гэсэн маягт. Гэтэл өнөөдөр ламбард нь ямар хүмүүс хөрөнгөө тавьдаг юм? Ямар хүмүүс тавьдаг вэ гэхээр наад захын хамгийн одоо санхүүгийн наад захын хүнд байдалд орсон хүмүүс төргийн шуурхай мөнгө гарддаг юм а гэсэн байдлаар ханддаг. Банкус санхүүгийн байгууллагч гэсэн бас зохицуулмаар юм билэ. Банкус санхүүгийн байгууллага гэсэн нэртэй бас л адилхан хүүнээс хүүд бас хүмүүсийг шулан мүлжээд явж байгаа. Яагаад би шулан мүлжээд гэж аавд иргэний хуулиар маргах бололцоон боломжгүй болгоод нөгөө нэг хэлбэрийн гэрээг тулгуун хүлээлгээд гар усаа зурцсан байдаг. Тэгээд мөнгөө төлөөгүй гэж хэлээд хүүнээс хүнд өрөнд ороод зөвхөн хүнээс нь болоод одоо юу гэдгийг залингийн хэрэгтэн болоод явж байгаа хүмүүс ч байгаа. Одоо нарантуул зах дээр очиод үз, та нар шонхор зах дээр очиод үз, өөр одоо хаана очих юм? Тэн дээр очихоор хүүгийн төлөөд явж байгаа сүултэд дийлхээ байсан ингээд 700 сая, 800 сая төгрөгийн өртөө хүмүүс Монголд байгаа шүү. Тэгээд цагдаа залингийн хэрэг гэдээ үсгэчдэг. Нөгөө яриад байдаг 148-4 бид нар нөгөө өршөөлийн хуулинд оруулахгүйгээ улаарад байдаг. Яг үндэ бол энэ ламбард, энэ өрөнд орцсон энэ хүмүүсийн чинь үрийг зохицуулж чадахгүй. Тийм байдлаас болоод заллин гэд ингээд цагдаа гяхан мөнгөний авч өгөх талда мөнгөтэй хүндэл үйлчлдэг байдлаар яваад байгаа аахгүй. Тийм учраас энэ хуулийг боловсронгуй болгоод нэн яаралтай батлах ёстой гэдэг саналтай байна. А зүгээр манай арчилсан намынхан сэдвгүүлдэ. Одоо бас л энэ сэдвийг булааж авах гээд ах шиг байна. Яагаад гэхээр тамхины хуулин дээр ингээд сэдв байхгүй бол манай бүлгийн дарга булаагаал аваа явцсан. Дараа нь ноён уулыг улсын хурал шийдтсэн биз дээ. Шийдчихээд байхад бас л адилхан ингээд явсан. Одоо би энэ яг сэлэлцэж байгаа асуудалтай холбоотой ярьж байна. Яг энэтэй адилхан өнөөдөр бас одоо юу гэдгийг санхүүгийн хуульч гинүүнийг хууль яриад энийг унгаах гэдэг нь гэж би бол харж байгаа. Тэгэхээр энэ бол ард түмнийхээ тал зөксөөч. Энэ бол улс төр хийх сэдв бишээ. Энэ бол нэг яралтай шийдэхгүй бол ард түмчийн өрнөөс өрөнд баригдад дууслаа. Тэтгэврийн зээл гэж ярьдаг, малчдын зээл гэж ярьдаг, тэрнээс чинь долоондор байдал ард түмэнд үсчээд байна. Тийм учраас зохицуултын нэгэн даруй хийж өгөөд боловсронгуйгаар одоо энэ асуудлыг шийдэхгүй бол банкнд л анхаардаг, өөр юунд ч анхаардаггүй байдал үүсэх юм бол өнөөдөр энэ бол буруу шүү гэж хэлмээр байна. Тийм учраас дэмжиж яана гэж хэлье. Баярлалаа. За. Дас өгшөнд дэмжлээ. Самбуугийн дэмжлэл шүү. За, энэ хуйлуудыг ер нь дэмжиж байгаа. Одоогор бол хоёр хуйл ярьж байгаа шүү. Ягагт гэвэл